За амар байцгаана уу манайхаа лайвта тавтаа морлоорой. Жохон хоцорч яалаа. Манай энэ харин нөгөө интернет коннекшн айгүй муу тасалдаад байгаа. Өнөөдөр онлайн засал хийх гэж нэлээд зовжиж хийлээ тасалдаад. Яагаад байгаа юм бэ? Айгүй хэцүүхэн хийгдлээ. Сая хүртлээ одоо онлайнаа эхлүүлэх гэсэн чинь нэлээд бодлоонтаж утсаа унтрааж асаах ч үлээ өчнөө болж сая нэг юм та нартайгаа холбогдлоо. За хэдүүлээ өнөөдөр юу хөрөлттэй юм бэлээ гэж би бодчих. За ерөнхийдөө дотроо би ингээл бодсон л доо. Хүн ерөнхийдөө амьдралд нь ахуйд нь яагаад хүндрэл бэрхшээл гараад идэв? Яагаад хин нэгэнд одоо гомдоо цухалдаад ингээд бие барьж чадахгүй бид нар гомдоод цухалдаад хэрүүл ам янз бүрийн болоод идэгин. Энэ талаар жоо хөрөлттэй мүү гэж бодлоо. За тэгээд би манайхаа хилдэг штэ. Бид нар ер нь яах гэж энэ зам бүтээвд хүний төрлийг авсан юм бэ? Бид нар сүнснийхэн боловсролын сайн байна уу хоёраа? Сайн байна уу? Бид нар сүнснийхэн боловсролын төвшинг ахиулах гэж энэ зам бүтээвд хүний төрөл авчаад байгаа. Бид нар 10,000 жилдээ 15 удаа төрдөг, хүн бол төрдөг гэж хэлсэн. Тэгэхээр энэ зам бүтээвийн одоо энд хүн болж төрсний нэг төрөлчл нөгөө 15 төрлийг чинь нэгнийхээ үйл ажиллагаа хийх гэлж ирчээд байгаа шүү дээ. Өөрөөр хэлбэл сүнснийхэн боловсролын төвшинг ахиулах гад ирсэн байна. За тэгэхээр бид нар хэлсэн 10,000 жилдээ 15 удаа төрөхдөө төрөл болгондоо бид нар өөрийнхөө алдааг засах гад цорог юмаа сурах гад ингээд ирдгээ гэж хэлсэн. Тэгэхээр энэ зам төвд ирэхдээ чи одоо яг ямар алдаа засах гад байгаа юм? Яг юугаа сурах гад ирчихсэн? За яг энэндээ таарсан тийм эцэг ихтэй рүү хүүхэд нь болж очино. Тийм одоо ээж аав дээр очино. Тийм ах トゥ амраг садантай болно. За дээрээс нь тэгээд мэдээж тийм найз нөхөд одоо хань ижил хадмуудтай өр хүүхдүүдтэй ийм л болдог. Ерөнхийдөө энэ зам твийн одоо учрал тохиол болгон учир чанцсангүй юм гэж байхгүй. Бүгд чи уулз хүнтэйгээ уулзна, таар хүнтэйгээ таарна. Угаасаа цаанаасаа чиний заяа төргөөр явагдаж идэг ийм юм шүү. Тэгэхээр чи энд уурлаад юм уу, бухимдаад юм уу байж ядаад ингээд ах хэрэг байхгүй. Угаасаа энэ замбт юм орчлон хорвоо чинь чиний дааж чадах тийм үйл өөрийг л чамд даалгах тий. Өөрөөр хэлбэл чиний үйл өөртөө холбоотой. Тэгэхээр даагачаа гэж өгсөн болохоор чи давн туул. Чи нэг биеэрээ махан цусан биеэрээ мэдэрч ижил энэ учир начрыг олж өөрөөрөө засах юм байхгүй. Хүмүүс ингээл яг би залжил байна л да. Би та нарт энэ лайфаар яг үннийг хэлэхэд өөрийнхөө чаддаг мэддэг энэ 20 жилийн хүн хөдөлмөрөөр сурсан мэдсэн чадцаг юмар танд өөрийнхөө одоо боломжоор энэ заслын үйлийг хийгээд байгаа. За тэгэхээр би хэлээд байгаа 90% далд бие дээр чи ажиллаад байгаа гэж. 90% далд бие гэдэг чи өөрөө юу юм? Би хэлсэн. Нэгдүгээрт энэ аура гэрлэн бие буюу минийхээр энэ хамгаалтын сүнсэн бие. Дээрээс нь миний хүүгийн ээж удмын талын мэдээлэл хадгалдаг махан цусан сүнсэн бие. Аавын мэдээллийг хадгалдаг ясан сүнсэн бие. Дээр нь чиний өөрөө чи урд төрлийн мэдээллийг хадгалсан өөрөө чи сүнсэн бие гэдэг ийм бүхэл бүтэн дөрөв хуваагдаад байгаа ш. Нөгөө аура гэдэг юм чинь би дөрөв хуваачаад байгаа. Энэ дөрөв дээр чинь би ажиллаж өгöd байгаа. Тэгэхээр нөгөө эхийн улаан тусал, эцгийн цагаан тусал чиний авч очсон үндсэн сүнсэн бие гэдэг чинь тэр чигээрээ мэдээлээ. Энэ сайн ч мэдээлэл нь мууч мэдээлэл нь гэж би та нарт хэлсэн. Миний чинь нөгөө удмын мэдээлэл гэдэг байгаа ш. Удмын мэдээлэл устдаж олго олдоггүй. Удмын мэдээллийн харин сайнны мууны алийг нэтгэжүүлэх нь та нартай бид нартай өөрсдөө холбоотой гэж би хэлсэн. Тэгэхээр энэ хүндрэл бэрхшээл гарч байгаа, зовоод зүдрээд байгаа, өвдөд хавтаад байгаа энийг өөртөө холбоо. Энэ учир чамцангаа ойлгоод өөртөө өөрчлөлт хий. Хийсэн алдаагаа засаа. Өөрийнхөө аливаа юмд хандл бодол сэтгэлийг өөрчлөө. Ингэжээж та нар засагдах юм. Тэг хүмүүс миний тэр өвддөг, энэ өвддөг та энийг засч чадах юм уу гэж надаас их асуух юм. Би чадна. Би бол чадна. Би бол төгс төгөлдөр хэлж чадна. Би засаж чадна. Хамгийн гол нь тэр хүний засагдах хэсэг нь надтай холбоотой биш, тухайн хүнтэй өөртөө нь холбоотой байхгүй юу? Энэ нөгөө удмын чинь мэдээлэлтэй холбоотой. Чиний үйл өөртөө ч холбоотой. Өргөл барьц тэнцсэн хэсэгтэй хэлбэтэй. Яг өөртөө ч холбоотой. Ийм л асуудал юм шүү дээ. Тэгэхээр надаас нэг ам тангараг авах гад л надаас ямар нэгэн баталгаа шаарддаг хүмүүс. Би энд айгүй дургүй. Би яг л тэр хамаагүй хүний өвчин зовлон юм хүндрэл бэрхшээл гарсныхаа өмнөөс би баталгаа гаргах гэж. Би та нарын тухайн хүний өөрийнх нь удам судартай холбоотой өмнөөс би баталгаа гаргахгүй шүү дээ.
Тэгээд өвчин зүгээр болох уу гэдээ өвчин асуув. Тэг зүгээр болдгоо өвчин гэж байдгүй шүү дээ. Зүгээр болдоггүй хүн гэж байдгийг. Зүгээр болдгоо хүн гэж байдаг. Өвчин бол зүгээр болдог шүү. Энүүгээр би юу хэлэх гээд байгаа юм гэхээр зүгээр болох хэсэг нь чи өөрөө өөрчлөгдөж ин чинь зүгээр болох юм. Чиний буруу хандлага, чиний буруу үзэл бодол, сэтгэл энэ юмтай ч холбоотой л эн чинь өвдөд би чинь бас сэргүүцээ чамд мэдэж мэдрүүлэх гээд өвдөд энэ хавдаад байна. Энэ хүндрэл бэрхшээл гараад байна. Ийм л юм байхгүй юу да. Тэгэлэр чи өөрийнхөө алдааг засалдаа. Чи хандлагаа өөрчилдөө. Юуг буруу бодоод, юу буруу сэтгээд байна. Чиний энэ хорвоо ертөнцийг үзэх үзэл чи ямар байна? Тэрийг л тандал та. Энийг өөрчил. Тэгэлэр би нэг эд шид үзүүлээ та нарыг засаад байгаа гэхээсээ илүү буурал дээдсийн хүч чадлаар би та нарт боломж олгож байгаа юм. Боломж олгож байгаа. Өөрөөр хэлбэл удмын чинь сайн мэдээллийг итгэвчүүлээд удмын чинь муу мухай мэдээллийг та нараас холдуулаад та нарт нөлөөлөхгүй ийм хэмжээнд болгож өгж байгаа юм. Та нарт нэг боломж олгож ийн өөрийгөө өөрчлөх боломжийг л би олгож байгаа юм. Тэрнээс би шид үзүүлээд байгаа юм биш. Тэгэхээр энэ боломжийг алдахгүй байх нь та нартай өөрсдөө ч холбоотой юм байхгүй юу? Өөрөөр хэлбэл миний том болгоод гоё болгоцсон юмыг хадгалж авч үлдэх нь та нартай өөрсдөө ч холбоотой. Ийм байдаг. Тэгэхээр энэ одоо боломжийг л би та нарт олгоод байгаа Тэнгэрийн үйл хийж байгаа ийм л хүн байгаа юм л та. Тэрнээс нэг шид үзүүлээд гайхуулах гэдэг байгаа юм байхгүй. Миний хийж байгаа энэ үйлд манайхны удмын онгод тэнгэр сахиулд гэж зөндөө хүмүүс отог өмгөөр оролцож байна. Тэгээ отгоор нь омгоор нь засан шүү гэж манай буурлуудын хэлдэг учир нь энэ. Тэгэхээр би отгоор нь омгоор нь яг үнэндээ засаж байна. За та нарыг засахын тулд буурал дээдсүүдийн хүч чадлыг ашиглана нэгдүгээрт. Хоёрдугаарт тэд нар бас үйл хийж оролцож байна. Танахны удмын онгод тэнгэр ботсон сахиулууд та нарыг хамгаалж явах хэвээр тэнгэрийг хүртэл өрн залж энэ үүлэнд оролцуулдаг. Тэгэхээр та нар тэр заслын үед тэр халуун дулаан боллоо тэнд өвдөж гэн хавдаж гэн аарц ганг уугаад байна хонх дамар дуграад байна сонсоод байна гэж та нар янз бүрийн байдлаар авих мэдрээд байгаа шүү дээ. Энд чинь нөгөө хажуудаа очсон миний удмын онгод тэнгэрүүд танахны сахиулууд хамгаалах гад энэ үүлэнд нь оролцох гад ирсэн тэр болгоныг л мэдрээд байгаа хэрэг шүү дээ. Энд айж бодлаантаад юм уу янз бүрийн тэгээд авах хэрэг байхгүй. Нэгэнд энэ уурагт би чиний биелэн болж өөртөө эзэн бай. За тэгэл намайг өстой тэр ламстаа угаа барь тэг гэсэн гэл өстой нэр би өчнөө хүн дээр очисон гэл ярьдгийн би тэгэхээр үнэхээр энэ дургу ордیں۔ Юугаа хийгээд мэрэглүүлээ төргүүлээд асаагаад яваад байгаа. Чамайг хэн байхыг хэн мэддэг чи өөрөө л мэднэ шүү дээ. Тэгэл буруу суулгацсан, текст суулгацсан, ингэж суулгацсан гэл хүн дээр өөртөө дэвэн дэлхийд тойрж явж бүр болохыг байлгачаал тэгэл өстой бөөнөр гэл ад үзээд байна. Тэгэл нэг өгцөн авчихсан, буулгацсан суулгацсан юм буулгасан суулгасан багш нар ч мэдэж байгаа юм алга энэ тухайн эзэн ч мэдэж байгаа юм алга тэгэл нэг зовцсон зүдэрсэн хүмүүс байх. Нээвэр бэлгэхгүй төрүүлэхгүй та нар өөрсдөө мэдэр. Ерөнхийдөө тэр улааж болох нь тодорхой болсон тамгалагдсан балчрууд бол би хэлээд байгаа шүү. Цаанаасаа мэдрэмж нь нээлттэй байдаг. Төрлөхөөсөө нээлттэй байдаг. Тэгэхээр тэнэр хар нялхаасаа л одоо үзэх мэдэх харах элдв юмыг хардаг мэдэрдэг ийм л байдаг. Яг үнэ хэлэхэд. За тэгээ амьдрал дээр ч гэсэн жоохон зовд юм аа зовдээ. Яг үнэ хэлэхэд махан биеэр нь цусан биеэр нь сургалт явуулдаг шүү дээ амьдрал дээр нь. Тэгэхээр тэд нар мэдрэмжтэй. Тэгээ ерөнхийдөө аливаа юмыг даван туулах чадамж өндөр байдаг. Ааш аягч ихтэй байдаг. Ил далдын янз бүрийн юмыг мэднэ. Хүний хуураад байгаа, заллиад байгааг мэдээд байдаг. Тэгэхээр энэ болгоныг одоо хуурж байгаа, залж байгааг нь мэдээд тэрийгэ мэдээгүй юм шиг явах бас хэцүү. За мэдэрчээд одоо хэрүүл ам юм хийгээд явах бас үндэ хэцүү байдаг. Ер нь далд ертөнцийн юмыг мэддэг болоод тэрийгэ ухаантай зогчуулж тэрнийг учрыг олж явна гэдэг яг үнэ хэлэхэд хамгаалагдсан балчруудад хүнд байдаг юм аа. Хүнд байдаг. Тэгэхээр энийг мэдэж мэдэрхгүйгээр сөхөрж байгаа хүмүүс аюу их байна. За тэгээ болсон болоогүй багш нар гэд нэрэд юу суулгаж байгаа ч мэдэж байгаа юм алга. Тэгээд онгод тэнгэрүүгээд навч үлдэх одоо яадгийн янз бүрийн муу үйлэнд ашиглах байх гэд таагүй болсон үйл явдлууд их болж байна. Яг үнэ хэлэхэд бөөгийн нэрүүдийг аюу их гутааж байгаа. Ийм байна. Тэгэхээр манайхан одоо энэ би хаана янз бүрийн болоод энэ аюу их мэдрээд байгаа хүмүүс бол өөрсдөө ерөнхийдөө л хамгаалагдсан гэж ойлгоорой. За тэгэхээр битээ ухаалдаад унтсгаагаарай. За тэгээд л намайг бөө бол гэсэн. Би бөө болохгүй. Би хоошлуулна, урагшлуулна, наашлуулна юу гинэ? Энэ та нарын мэддэг асуудал юм уу? Гордвоо.
Би тэгэж ярьж байгаа хүнд үнэхээр энэ дург үрдэг. Энэ тэнгэрийн үлэг чи юудахаар мэддэг юм бэ? Би ингэж хэлдэг. Тэгээ бөөнөр нь зарим нь хойшлуулсан, наашлуулсан, цаашлуулсан гинэ. Нэг бөө нэг улаач тэр дээд тэнгэрийн үлийг мэдхийн гинэ. Хойшлуулад, урагшлуулад, наашлуулад та нарын мэддэг асуудал биш. Өөртөө итгэлтэй байв. Өөртөөгөө ажил. Энэ тэн дээр очиод битгий хүн амтан дээр мэрэглүүлээд түрглүүлээд яваад бай. Чи өөрийгөө өөрөө л мэдхээс чамайг хэн мэддэг. Тэгэхээр өөрийгөө мэдэр. Өөрийгөө мэдрэх боломжийг нэгдүгээрт би лайвынхаа заслаар би та нарт хийж өгч байна. Боломж олгож байна. Нэгдүгээрт. Хоёрдугаар та нарыг би бясалгал хийдэг болоо гэж маш их хэлдэг. 90%-ийн даалд би өөрийгөө учрыг олох чинь чамд хамгийн тус болох юм бясалгал хийх байдаг. Өөрийнхөө сүнстэй өөртөөгөө харьцаад үз. Чамайг хамгаалаад ирсэн байгаа онгод тэнгэрүүдтэйгээ харьцаад үз. Угаасаа хамгаалтын тэнгэргүй хүн гэж байдгүй юм. Ягдгүй чи би хинж ялгаагүй. Эцэг ихээ хайрын бүтээгдэхүүн шүү дээ. Чи тэгээ хайрын бүтээгдэхүүн болоод өөрөөсөө хайр гаргалтаа. Танаа ээж аавын бас удмаас гэгэрч гэсэн онгод тэнгэрүүд дэш. Тэд нар чи хурж ирж чамайг хамгаалаад байгаа шүү дээ. Хийдүр хийсгэлэн дөрөөрэ. Тэ? Тэгэхээр тэд нартай харьцаас сурчилтаа. Тэд нар чинь чамд туслаад байсан. Чамайг дэмнээд дээ шүү дээ. Чи тэрнээс нэх өөрийнхөө хүчинд ингээд нэг сагсахнаад байгаа юм байхгүй шүү дээ. Тэгэхээр энийг бас мэддэг бай. Өөрийнхөө сайн дэнд ирчээгүй гэдгийг бас ойлго. Өөрийнхөө сайд нэг сайн сайхан яваад байгаа гэж бодох хэрэггүй. Удам судраа дандаа бод. Буурал дэцүүд ээжигээ аавгаа эмээ өвгөө бод. Мэддэг хүнээ шүт гэж хэлмээр байна. Тий. Тэгээ бид нар ерөнхийдөө хэлсэн шүү дээ. Би алдаагаа цаас сурах юмаа сурах гэж ирчээд байгаа. За тэгээ чи өөрийгөө хүн болгох ёстой. За тэгээд эренч бай, эмэнч бай ялгаагүй үр удмаа үлдээх ёстой. За тэгээд гаргасан одоо үлдээж байгаа үр удмаараа хүн хийж байгааг буцах ёстой. Энэ бидний үүрэг шүү дээ. Тэрнээс алт мөнгө цуглуулах биш, тэрийг авч мортохгүйгээс хойш алт мөнгөнд тэрийг энийг дуурайж тэ өөрийгөө зовоо. Чи баян байна уу, ядуу байна уу, эргээд дийцэн бүлд ялгаа юу байна? Хотоодныхаа хэмжээгээр л энэ аягаар л хоол идэв шүү дээ. Энэ алт юм уу? Зүгээр тагш юм уу? Зүгээр шаазан юм уу? Ямар хамаа байна? Ялгаа байхгүй шүү дээ. Тийм болохоор энийг мэдэж амьдралд битгий тэгж материалын юмд шунж дурлжээ. Сүнснийхэн боловсролын төвшинг хөгжүүл өөрөөрөө ямар ч одоо тийм одоо нэхэлгүйгээр ямар ч одоо үүрэг хариуцлага гэлгүүгээр зүгээр л хайрладаг л байл та. Нэгэн чи ээж аавынхаа хайрын бүтээгдэхүүн бол хайр гаргах ёстой гэж би хэлээд байгаа шүү. Хайр гаргадаг бай. Чи хайр л гаргаж ивэл хүн болж байгаа нь тэр шүү. За тэгээ би түрүүн хэлсэн. Бид нэр энэ зам төв төрхтөө өөрийнхөө засах гэж байгаа алдаа. Сурах гэж байгаа юм таарсан тийм эцэг эхүүдтэй очих болно. Тийм хадмуудтай болно. Тийм ах トゥ амрах садантай болно. Тийм хань ижилтэй болно. Үр хөвгтүүдтэй болно. Тэгэхээр бид нар чиний нөхөрч бай, эхнэрч бай, ээж аавч бай, чиний хүүхдүүдч бай. Бид нар бүгд хувийн орон зайтай байдаг шүү. Хүний хувийн орон зай руу битгий дайрчаа. Битгий давшчаа. Ичнээ ойрхон хүн байсан ч гэсэн тэр хүний хувийн орон зайг өөрт нь дандаа үлдээдэг бай. Хүн ерөнхийдөө өөрийн орон зай руу л одоо жишээлбэл хамаагүй хүнийг нэвтрүүлсэнтэй холбоотойгоор харцгаа хэлээ матаачтай гэдэг чи үүсдэг шүү. Чамайг аагүй бээгөө мэддэг болно. Тэгээ таагүй яриа хэлэх үүсгэн тэрнтэй ч холбоотой зүрхний үрд биш хоолойны үрдэн дээр өөрчлөлт орно. Тэгэл тэрнээс үүдэлтэй харцгаа хэлээ матаачтай гэдэг юм чи үүсдэг шүү дээ. За тэгээд бидний бас нэг гомдол цөхрөл уурын дуу юунаас болж үүсдэг гэхэлэр бид нар одоо нөхрөөсөө альсгүй эхнэрээсээ энэ намайг тийх ёстой, ингэх ёстой гэд айгүй их юм шаарддаг. Маш их юм шаарддаг бие бинээсээ. Тэгээд чи юу хүсээд юу авах гээд байгааг нөгөөх эхнэр чинь нөхөр чинь далдыг хардаг далаа лам биш шүү дээ. Мэдэхгүй шүү дээ. Өөрийнхөө хэмжээнд л хөөрхөн амтан тэгэл үйлчлэн чамд өөрийнхөө хэмжээнд л сэтгэлээ гаргана. Гэтэл чи одоо ийм уул аваа шиг их юм хүссэн байтал нөгөөтг нэг ийм юм өгöd дээ шүү дээ. Тэгэхээр чиний сэтгэл ханамжгүй байдал үүсдэг байхгүй юу? Чи яг өөрийнхөө бодсон хүссэн хэмжээнээс л тэр хүнээс тийм л юм хүссэн, тийм л юм авах гэж оролдоно. Гэтэл хоёр чинь хэдий эхнэр нөхөр хоёр ч гэсэн сүнсний боловсролын төвшин гэж байна. Удмын чинь мэдээл харилцан адилгүй байна. Мэдрэмж гэж харилцан адилгүй өөр байна. Тэгэхээр далдыг хардаг далаа лам биш учраас чиний бодоод хүсэж байгааг яг тэгчлэн өгөхгүй. Тэгэхээр ер нь хинээс ч юу ч битгий хүсчээ, битгий хүлээж. Энэ чиний амьдрал. Чи өөрийнхөөрэ бай. Чи өөрөө үйлчлээд ингээд өөрөө одоо өөрийнхөө хандлагаар тэр хүн тусад дэм болоод үйлчилж байвал за битгий хариу нэх. Намайг бас ингэж үйлчилж надад ийм үг. Би чамайг тэгээд хахад яагаад чи ингэхгүй байгаа ингэж битгий тийм бодол яа.
Тэ. Өөрөө үйлчилж дараа надад над шиг үйлчилсэнгүү гэж гомдож өөрийгөө зовохыг юу байгаа. Зүгээр л орхичихл доо. Өөрийнхөө л бай чи. Ер нь бол чи өөрийнхөө л байж чадах юм бол чи 50 байна, амгалан байна. Тэгвэл хажуудах хүн чинь ч гэсэн 50 амгалан байдаг байхгүй. Тэгвэл чи тэгсэнгүү ингэсэнгүүгээл дарамтлаа шахалтаа. Тэгэл тэрнээс чинь болж хэрүүл ам үүсдэг шүү дээ. Тэгэхээр одоо их нэртэй, нөхөртөө, хүүхдүүдтэй ойр дотны хинч бай. Тэдэндээ өөрийнхөө орон зай гэдгийг дандаа үлдээдэг байгаарэ. Битгий хүний орон зай руу давталчаа. Энэ орон зай руу их давталж ингэсэнтэй холбоотойгоор одоо бидний хооронд үл ойлголцол үүсдэг шүү. Тэгэхээр боломжоор бид нар одоо өөрсдийнхөө орон зайг өөрсдөд нь үлдээдэг бай. Тэр хүн өөрийнхөө л байг л та. Чи ч гэсэн өөрийнхөө л бай л та. Тэгжээж та нар одоо бие биегээ хүлээн зөвшөөрөх юм уу ийм юм байдаг. За тэгээд та нарын одоо угаасаа бидний төрсөн өссөн орчин гэж өөр байна. Бидний хувийн ааш аяг орон шин гэж юм байна. Тэгээд тэр болгоны ингээд бие биегээ хүлээн зөвшөөрж байгаагаар нь л байлгах хэвээр. Ингэжээж ойлголцол үүсчиж гэр бүлийн халуун талаа урамсгал үүсдэг шүү. За одоо тэгэл хүмүүс одоо тэр ингээд архитаад ингээд алга болчиход байна. Энэ ингээд ороод гараад байна. Тим ч юм авчрахгүй, ийм ч юм гавчрахгүй гадуур дотор яваад байна гэж ярьж байна. Энэ ерөнхийдөө тэгээд энэ хүнийг тэгэж архиугаад гадуур явах ч гэдэг юм уу. Болох үтгүй юм хийгээд орооцолтод яваад байхад бас нэг өөрөө чинь бас нэг нөлөө гэж юм бас байдаг юм байхгүй. Тэгэхээр миний эмэгтэйчүүд бай, нөхрүүд нь ч бай, аль аль нь ер нь ялгаагүй би ерөнхийдөө ямар алдаа гаргах ч яач юу ч гэд өөрийгөө эхлээ засаа. Тэгэхээр нөгөөдөлдөө өөрийгөө тэгж өөрчлөгдөж харуулаа. Тэгэхээр одоо нөгөө хүмүүс чинь бас чамайг өөрчлөгдөд их өөр болно шүү дээ. Энийг бол одоо маш их мэдэрдэг байх ёстой. Тэгээд өөрийнхөө хүсэж байгаа юмыг одоо тулган шаардаж хүнээс битгий нэгчээ. Яг чи тэр хүн сэтгэл гаргасан шиг нөгөө хүн чам тийм сэтгэл гаргадаггүй байхгүй. Тэгчээд яг өөршгөө сэтгэл гаргасангүйгээд бухимдаад байгаа байхгүй. Хинээс ч юу ч битгий хүлээж гарахгүй л за it's okay. Гарахгүй л байгаа үстэй. Тэр одоо чиний мэдэрч байгаа гарч яг чам шиг тийм сэтгэл гаргаж чадахгүй байхгүй. Тэгэхээр тэгж битээ ууралж бухимдаж өөрийгөө зовоож байгаарэ. Би биендээ орон зайгаа үлдээгээд аятаа тухтай бай. Тэгжээс амар амгалан байдал үүснэ. Гэр орны уур амьсгал аятайхан тухтай байна. За тэгээд ерөнхийдөө би та нарт хэлээд байгаа эцэг эхтүүд хүүхдүүдэд хүмүүжүүлнэ гэж байдгүй. Хүүхдүүдэд хүмүүжүүлэх гэж санаагаа зовоод хэрэггүй. Ягдгүйл та нарын үйлдэл угаасаа гений чинь мэдээлэл тэр хүүхдэд ч очсон байгаа. Тэгээд та нар зүгээр л амьдралаараа ахуугаараа яриа хөөрөө үг үйлдэлээрээ л та нар хүүхдүүдэд заачдээ шүү дээ. Заах гэж зүдрээд байх хэрэг огт байхгүй. Хүүхдүүд чинь зарим хүмүүс тэгдэ. Энэ өстэй хэнийгээ дуурасан юм ээ. Үгүй шүү дээ. Та нарыг л дуурасан шүү дээ. Томруулсан тал гээд өөрсдөө хар хүүхдүүдийнхээ үг үйлдэл хийж байгаа юмуудыг. Тэгэхээр энэ хэнийг дуурайсан гэж битээ хэлжээ. Та нарыг дуурайсан. Хүүхдүүд чинь угаасаа та нарын хийж байгаа үг үйлдэл, бодол, сэтгэл тэр бүх болгоныг рекорд хийгээд байждаг. Тэгэл тэр нь өсөж торин, тэр нь бичигдэж байгаа. Тэгээд тэр чинь яг давтагтаад явдаг. Тэгэхээр монголчуудын нэг удам судраа харуулж иж суудаг байсан учраас энэ шүү дээ. Сайн удам судартай хүнтэй сууж танаа ач зээнэр сайн сайхан байна. Гэр орны хүмүүжил гэдэг маш их чухал, маш их чухал. За таагүй гэр бүл төсөж байгаа хүмүүс бол яг л тийм одоо амьдрал ахуйг давтах нь байна, туулах нь байна. Тэгэхээр ээж нар аав нар дор бүрөө ухаантай бай, юутай бай. За одоо мэдээж энэ хүний айрхтаар суугаа сэтгэл зүйн хувьд энэ хүн дарамтанд ороод байгаа чинь бас энэ байгалийн янз бүрийн зүй тогтолтой бас холбоотой. За энэ нийгэмтэй бас их холбоотой. Бид нар одоо ганцаараа оршдгоогүй хэлсэн шүү дээ. Тэгэхээр энэ олон одоо нөлөө биднэрт их байдгийг. За тэгэхээр энэ нөлөөнд орохгүй бид нар одоо энэ тайван амгалан байдлыг юм уу энэ сайхан байдлаа хадгалж явахад бидний өөрийн одоо тийм чадамж одоо энэ талаарх мэдлэг маш их чухал байдаг. Би та нарт хэлээд байгаа шүү дээ. Ерөнхийдөө нөгөө далд бие гэдэг чинь хүн гараа ингээд тэлэхтэр энэ радиус нь одоо энэ хэмжээнд ийм том байд юм аа гэж. Энэ хэмжээнд та нар хадгалж барьж явж чадах юм бол гадна дотны янз бүрийн нөлөөнд ордоггүй байхгүй юу? Ерөнхийдөө хүн өөртөө эзэн байх гэдэг чинь гадна дотны янз бүрийн нөлөөнд автахгүй байхыг хэлдэг шүү дээ. Өөртөө эзэн бай. Өөрөөр хэлбэл тэр далд бие гэдэг норм хэмжээнд бай. Далд бие гэж яриад байгаа юм чинь сүнсэн бие. Одоо уламжлалт ангахын дорн дахны ангах бол сэтгэл бие. Сэтгэл бие гэдэг чинь бохирдох хоёр хүчин зүйл байна. Нэг нь дотроос гэдэг нь чиний бодол, сэтгэл, хандлага, уурлах, бухимдах, амнаасаа муу үг унгах.
Эн чинь чи дотроос өөрөө сэвтээ нуурлаад ухамдаад хэрэгтэй хэрэггүй юм санаа зовоод ах юм болоод өөрийгөө чи сэвтээгээд бохирдуулаад байна л гэсэн үг. Нөгөө талаар гаднаас бохирддог. Гаднаас гэдэг нь та нарын бодол хүмүүстэй яаж харьцантай л холбоотой байдаг байхгүй. Та нар хүнтэй муухай харьцаад хүний дургу хүргээл хүн гомдоцсон болвол тэр хүн тэгэл чамааг яг тэр муугар чин дурсна, муугар чин ярина, муугар чин санана. Хэрвээ чамааг муугар нь бодож санаж дурсаж л байвал чи гаднаас муу энерги аваад байгаа нь тэр шүү дээ. Тэгэхээр эцсийн бүлэгтээ чи гаднаас ямар энерги авах юм? Тэр нь та нарын хүмүүстэй яаж харьцсанаас л болдог байхгүй. Тэгэхээр та нар энэ талаар мэдлэгтэй болоод авчиж байгаа юм чинь мэдээж хүн болгон та нар таалагдталбгүй л дээ. Чи ч бас хүн болгон таалагдаад хаалбгүй. Тэгэхээр чи таалж гэнэ үү, таалахгүй байна уу, тэр хүн сайн юм уу, муу юм уу, энэ хамаагүй. Зүгээр л тэр хүнтэй хүний ясаар сайхан харьцчих. Тэр хүнд ерөнхийдөө битгий муухай сэтгэл үлдээ. Тэр хүн чи муухай сэтгэл үлдээгүй л бол тэр хүн чамайг хизээч муулахгүй. За магтаад гайхуулаад сүд болохоо байгальтай. Муулахгүй л ахгүй. Тэгэхээр ямар ч хэмжээнд манайхаа хүнтэй сайхан сэтгэл үлдээж харьцдаг бай. Тэгэх юм бол ядаж чи гаднаас муу энерги авахгүй шүү дээ. Тэгэхээр сэтгэл биегээ чи юм гаднаас нь ч дотноос нь ч аль талаас сэвтэж бохирдох нь тухайн хүнтэй холбоотой. Нөгөө эзэн хичээвэл заяа төвшнээ сайн явах санаанах гэж энийг л хэлээд байгаа шүү дээ. Тэгэхээр хүндрэл бэрхшээл, зовлон зүдгүүр, энэ өвчин эмгшил бүгд чамааг ухааруулах гэж ойлгуулах гэж махан тусан биеэр чинь мэдрүүлж байгаа нь энэ шүү. Тэгэхээр энэ мэдрүүлж байгаа ямиг мэдрээд өөрийнхөө болохгүй бүтэхгүй хийж байгаа болоод байгаа үйл явдлыг ойлгож ухаж ойлгож чи алдаагаа засаад ирэхдээ тэр хүндрэл бэрхшээл чи арилаад явдаг юм байхгүй юу? Тэгэхээр ерөөсөө энэ талаар л мэдлэгтэй бай. Тэг би та нар тийм боломж олгоод ийм лайв 14-5 лайв явуулаад байна шүү дээ. Одоо угаасаа мэдээж бид нар энэ корона гэдээ орж гарчих болохгүй. Өнөөдөр би нэг зав гарч гарлаа л да. Йоо уулзур болгон цагдаа. Тэгээ манай ноёнтынгийн яг чөлөөтэй явдаг нэг юм бичиг байсан. Тэрийг машиндаа игээд өвгнийхээ машинаар явсан юм чи. Ноёнтынгийнхаа. Тэгээ тэрийг үзүүлээл ингээл яваад байлаа л да. Сайхан байлаа. Чөлөөтэй хаант саатуулагдахгүй яваад ирлээ. Ийм байна. Тэгэхээр бид нар чөлөөтэй орж гарч чадахгүй хязгаарлагдтал байдал байх тэр хүн бас айгүй тийм бухимдал үүсдэг. Одоо муу юм болоогүй ч гэсэн ингээд бухимдал үүсээд. Тэгэл зурагтаар ч ярьсан ямар ч мэдээ үтсэн дандаа л муухай юм яриад байна. Энэ. Тэгэхээр энэ угаасаа амнаас гарч байгаа үг чинь би хэлээд байгаа шүү дээ. Энэ зэвсгээ гэж. Хэр хорлонтой хэр муухай ярина тэр хэмжээгээр одоо зүгээр зурагт үзээд бид нар мэдээ сонсож байхад тэр нөлөөлж идэв шүү дээ. Тэгэхээр ер нь ямар юм үзэх юм, яах юм, тэрийгээ ч гэсэн зөв сонголт хийдэг байх хэрэгтэй. Тэгэхээр хүн болгон айгүй тийм таагүй ийм уур амьсгал байгаа л байна л да. Тэгээд би энэ хүнд бэрхшээлтэй байгаа байдлыг та нарыг 50 амгалан байлгах гал би өөрийнхөө одоо сэтгэл зүрхээ сонсоод та нарын лайв хийгээ цаг нараа зарцуулаад байгаа шүү. Тэгэхээр та нар минь ойлгоод миний өвөлд сайхан оролцсон байгаа. Энд чинь маш их баярлалаа. Бидний өвлүүд одоо бурлуудын өвлүүд минь та нарт түрээд олон хүнд үйлчилж байгаа би үүндээ баяртай байгаа шүү. Тэгээ та нарынхаа бичиж байгаа зургуудыг одоо заримуудын одоо комент гэд янз бүрийн оруулаад ингээд бичээд өгөөд байгаа. Ихэнх нь. За хэлэх гэсэн юм ерөнхийдөө хэлчихлээ. Тэгээ зарим хүмүүс одоо ингээд лайв үзээд хүн үнгүү засч өгöd багт чи би ядарсан зүдэрсэн та намайг ингээд юу яагаад өгөөч үнгүү засаад өгөөч гэдэг юм. Айсгүл одоо өнөө буулгаад өгөөч гэдэг юм. Би үнгүү хийж өгöd багт чинь яах гэд надаас тийм үсээд байгаа юм би боломжоор тусалж штэ. Бити намайг ингэлдэ би тэртээ тэргүү буяа хийж багт чинь ингэж ярихаа болил л та нар. Угаасаа тэр олон лайфуудыг үзээд сүүгээ угаад арцгангаараа өөрийгөө ариулаад дутаад тэгээ миний зөвлөчихсөн нөгөө нэг домын арга тэгээд нөгөө 7 маштай цайтай домын арга энэ хийлдэ. Ингээд боломж байгаа дахт чинь заавал надтай харьц заавал ингээд дайраад ах юм. Эн чинь надаа яг үнийг хэлэхэд намайг аюух ядраагаад байна. Би өстө хамаг юмаа зориулаад дахт чил ингээд яагаад ах юм. Тэгэхээр миний танаахан минь манаахан минь
Бити над руу тэгж бас яагаад вэ? За юу энэ айгүй ингээд пуш хийгээд тах тэр надад бас айгүй хүнд тусаад ах юм. Боломжоор ингээд яагаад тахт тэр. Тэгэхээр та нар минь жоохон ойлгоо. Надад засуулахаас өмнө энэ онлайн гэж сандархаас өмнө хамгийн эхлээд тэр лайвуудаа сайхан үзээд ирэх. Тэгээд тэр хийгсэн домын аргууд арга чаргуудыг сайхан ашиглаад ирэх. За юу. Тэгж жагаад манайхаа юу ягаараа дараа нь бүр ингээд цаанаас чинь одоо яг бичлэн уулз юм уу холбогд юм уу гэж цаанаас нь хэлээд өгнө. Би та нарт угаасаа хэлээд байгаа ш та нарын 70 бие ингээд том болоод энэ заслын үйлд ороод ирэхдээ сүнсэн биетэйгээ холбогдож чаднаа. Нөгөө дуудаад ирүүлсэн онгод тэнгэрүүтэйгээ холбогдож чаднаа гэж хэлээд байгаа ш. Тэд нар чинь та нарт хэлдэг л байхгүй юу? Одоо холбогд хамтч гэдэг юм юу гэдэг ч гэдэг нь цаанаас чинь ингээд хэлж өгөөд бүр тийм нөхцөл байдалд холбогдолтой. Тэгээ юу гэж мэдээг учрын ч олоог байж та яаж засах юм юу хийх ингээд ах юм. Тэгээ та өөрийгөө танилцуулаач гэх зарим хүн тэгсэн байх юм. Би хэлээд байгаа шүү дээ. Би нэгдүгээрт бариа засалчхөө. Хоёрдугаарт би бяцлаглалын багш хөө. Удган хөө. 20 жил судалгааны ажил хийж ийн үйл хийж ийн. Энүүгээрээ би засдаг залдаг ийм хүн байгаа шүү. Тэгээд номоо гаргацсан байгаа. За манайхан ном гадуур зардггүй маа уучлаарай. Гадуур энд зардах тэр үн өртгөн том их болчих гээд байх юм. Тэгээд би өөр дээрээ байж байгаад ерөнхийдөө үндсэндээ манай клиентууд миний номыг аваад дуустай маа. Тэгээ саяхан би шинэ хэвлэлт гаргацсан байгаа учраас ном дуусчихна гэж битгий сандраарай. Манайхан мөнгөө шилжүүлчих. Та намаа хадгалж. Гээ сандчихад байхаа битгий сандаж манайхан заа юу хангалттай байгаа. Тэгэхээр та нарт минь хүрнэ гэж бодож байгаа. За тэгээ бүр зарим дэвчиж барж ядаад авал би хэлсэн штэ. M+ гэх сайт байгаа. M+ гэх сайт. Тэн дээр татаж авч унших тэгээ сонсох хэлбэрээр байгаа штэ. Би та нар ч одоо сүүлийн үед одоо ном унших хүн их багассан гэж одоо тэгээд бас нэг ажилдаа сургуульдаа явахдаа уцаараа чагнана уу тэр машиндаа чагнана уу тэггээл аль боломжоор бол боломж олгоод байгаа штэ та нарт. Тэгэхээр манайхан зөвөр ойлгоорой. Тэгээ ерөнхийдөө бол ном байгаа. Одоо шинжлэр бол сайхан бэлэг болно шүү. Миний ном биеинд авч бэлгэлэхэд. Тий. Тэгэхээр ер нь бол байгаа шүү. Одоо тэгээд хүмүүс одоо нэг биеэрээ ирэхээс сандчаад эхэлсэн бас. Одоо та цагаа өг гэд ингээд өчтөр уржиг дээр яриад байгаа. 12 сарын 1-ээс юу дуусч байгаа. Карантин дуусч байгаа. Одоо би цагаа аав, цаг өг гэд баг загнах нэ намайг. Би тэгээд ээжгүй та нар яасан гэцүүтэй юм бэ чи карантин чи яг албан ёсоор цуцлагдаагүй шүү дээ. Би тэрий чинь бас хармаар байна гэж хэлсэн. Тэгээ одоо очлоо гэл ингэ би чи хүн цаг өгж үйлчлээ шүү дээ. Тий. Тэгээ карантинтай байдаа гээд ихэнх хүмүүс жоохон амарсан баг. Би амраагүй. Би айгүй ачаалтаа ажилласан. Үндэ ядарч байна. Тэгээ яг үнийг хэлэхдээ н онлайнаар ажиллах чинь яг би дээр тулж ажиллахаас бүр хэцүү юм билээ. Яг үнийг хэлэхэд. Би тэгээд сүүлийн үед яг үнийг хэлэхэд жоохон ядраад байна. Цуцаад байна. Манайхан ойлгоорой. Тий. Тэгээд энэ хэдэн 100 мянган хүнд ингэж хурц ажиллана гэдэг чинь бас тийм амар ажил биш ээ. Тэгэхээр ийм болж байгаа шүү. За ингээд бахан гомдлоо ширүүн дуран жоохон ярьчлаа. Уучлаарай, өршөөгөөрэй. Тэгээ би энийгээ сайхан ойлгодог бай, хайрладаг бай. Би тэгээ та нарт хэлээд байгаа шүү. Өчигдөр сайхан тэврээр гэж. Ерөнхийдөө би энтэй гой тэврэлдээд, зүрхээрээ, илгээрээ шүрэлцээд ингээд биенийхээ одоо тэр гомдол цөхрлийг тайл. Угаасаа биендээ энэ дотроо сэтгэлийн солилцоонд аюу сайхан орж аваарай манайхан. Тэврэлдээд биегээ гой үнэрлээд ингээр гомдол цөхрөл аюу их тайлагдтыг. Тэгээ бити гомджээ, бити бухимджээ, 50 амгалан бай. Ер нь амьдрал дээр гарч байгаа хүндрэл бэрхшээл гэдэг чинь төр зургийн асуудал байдаг шүү. Тийм болох дээр манайхан хүндрэл бэрхшээл гарч байгаа жоохон 50 амгалан бай, жоохон хүлээцтэй бай. Тэгэхээр энэ хүндрэл бэрхшээл гэдэг чинь дуусдээ шүү дээ. Насан туршдаа ямар ингэж байх гэж зовох гээд байгаа ш. Тийм болох дээр манайхан сайхан 50 амгалан байгаараа. За гоё байх юм бол бити согсгон жонгоод хүн амтанд эрлэхэд байгаараа. Тэгтээ яг мэдээж итгэвтэй байгаар улам гоё болохыг хичээнэз. Тэгээ манайхан дороо хичээцгаагаарай. За баярлалаа. Нэрээ комментүүдээс харсан чинь нэг хүний коммент өгсөн байсан. Багшаа та лайв хийхдээ орой болгон хэдүүлээ хэлжээвэл яасан гэж хэлсэн. Тэгсэн чи би нэрээ яагаад болохгүй гэж. Яагадгүй л энэ гэдэг чинь чи өөрийгөө засаад тэгээ бус түмэн олондоо нөгөө дэлхийн ээжтэй бид нэр тусаалаад байгаа шүү дээ. Тэгтээ 9 минутаар хэдүүлээ ингэж хийхгүй шүү. За ер нь бол нэг 3 удаа хийлээ гэж би бодсон дотроо. Нэгдүгээрт энэ өнгөрсөн одоо ирээд өгсөн 3 цагийн юун дээр гэж бодож бэлэгдэж би за 3 удаа нэг ийм хэлүүлчихье даа гэд ингээд бодож ирсэн шүү. За тэгэхээр хэдүүлээ умаа хэлнэ. За тэгээд дээрэс нь яг удааныхаа заслыг хий, хуураа татъя.
Тэгээд эн чинь ийм 3 том үйл болоод байгаа шүү. Тэгэхээр манайхан энэ үйлэндээ хамт сайхан оролцоорой. За одоо эхлээд та хэдтэй хуураад татчих уу да. За манайхан баярлаа. Маш их зүрх илгээгээл надтай хамт байж байгаа та нартай аяг их баярлалаа шүү. Хайртай шүү та нартай. Гоё инээдээр биендээ гоё хайр бэлгэлдэг, гоё тэрвэрлддэг байгаараа. Одоо корона гэд нэрээ тэрвэрлдэхийг юу ячаад байгаа штэ. Тэгсэн чинь нэрээ би бас нэг ямар юм бодсон гэсэн чинь одоо энэ зурагт мөрөгтөр гадаад мадаадынхан чинь ингээл тэрвэрлдээд уулздаг гэсэн штэ. Одоо юм тэгсэн чинь одоо нэг тэгж болохгүй корона гэсэн чинь гараараа ингээд байгаа аахгүй юу. Тэгсэн чинь би гараараа ингээд тахтай яа. Бид нар бол ингэх хэрэгтэй аахгүй юу. Энэ би яг ингэмэр надад санагдаад байгаа юм чинь. Тэгээ манайхан ч гэсэндээ энэ зарим хүмүүс томчвол ингэж ирээл яагаад илээ. Би болох тэр надад ингэмэр санагдаж байгаа. Угаасаа бид нар бүр тэгтлээ тэрвэрлдээд тэгж мэдлэлцдэг байгаагүй шүү дээ. Бид нар бол зүгээр яг ингэж ёсол зайнаас ингэж мэддэг байсан. Тэгэхээр бид нар энэ ёс жаягаа одоо үйлдэл яасан юм бэ? Тэгээд гэрийн одоо ойр дотнох мэдээж тэрвэрлэх байх уу? Тэгжээж нөгөө зүрхээрээ энерги солилцсон, нөгөө илгээрээ энэгээрээ одоо энерги солилцох гэдэг ийм үйлдэл байвал яасан гэж бодож байгаа шүү. Тэгэхээр манайхан одоо хин нэгэ одоо ажилдаа явж байхад нь гараад явж байхад нь хайртай шүү гэж цаахан тэрвэрлдээд өнсүүлээд гараараа тэр өдөр айгүй гоё болдог. Манай ноёдон болоод бит хоёр ажил нь хин нэг нь гарлаа орлоо гэхэд дандаа тэгдэг. Гоё байдаг, сайхан байдаг. Тэгэхээр тэр өдрөө чи аз жаргалтай айгүй гоё байдаг байхгүй. Тэгэхээр минийхэн манайхаа биенийгаа тэгэж үнсчдэг, хайрлцдаг, гоё ингээд тэрвэрлдчихдэг ийм үйлдэлүүдийг юм хийдэг байгаарэ. Энд чинь тийм хэцүү биш шүү дээ. Чи тэр өдөрж ингээд аз жаргалтай гоё байна. Нөгөө хүн чинь ч гэсэн тийм байдаг. Тийм болохоор биендээ айгүй тийм халуун талаа урамсгалаар сайхан нөлөөлдөг бай. Чи өнөө өдөөс хараад энийгээ дахиад хинч чамаа загнаад зандраад уурлаад байхгүй шүү дээ. Хөмсгөө замтцсан ууралтай уцаалтай байлууд тэр хүн одоо яатсан болоо ийдсэн болоо гэл тэгэл нэг юм хэлэхэд чи хэрүүл орвол болоод эхлэв шүү дээ. Тэгэхээр манайхан айл болохоор ингээд 50 амгалан гоё юм нэнцгэлтэй ингэж гоё байгаараа заа юу. За тэгээд дээрэс нэрээ би нэг тэр мэдчилгээ хэлье гэж бодсон. Манайхан юу вэ гэл тэгэхээр юмгүй гэл тэгдэг шүү дээ. Тэгэхээр хүн монголчууд айгүй тийм үгийн одоо бэлэгтэй сайхан үгээр ярьдаг хөөрөлддөг байсан юм аа. Тэгээд манай энэ бэлэгтэй сайхан хөөрөлдөг ярьдаг яриа айгүй тийм буруу болчихсон. Тэгэл юмтай юу гэхээр юмгүйгээ хариулна. Тэгэхээр яаж юмтай болох юм? Тийм болох дээр би бас юутай үгүй хүмүүсийг харих дээр юм байна л гэдэг. Юмтай л байна даа л гэдэг. Ингэж би хариулдаг. Тэгэхээр хэдүүлээ би нодлон урчин чөлөө бас одоо фэйсбүүкээр яг нэг тийм юу явуулж ирсэн л та. Бүгдээрээ хоорондоо амар байна уу? Амар мэд байна уу гэж мэдлжээвэл яасан. Сайхан ингээд зүрхэн дээрээ тавиад амар байна уу? Энд чи маш гоё байгаа эцтэй. Тийм тэгэхээр ингэж мэдлдэг болоод яасан. Манайхан бүгдээрээ дор борны гэрээсээ тэгээд эхлээрээ заа юу. За ингээд нэг эхэлчихээрээ. Тэгээд би бас нэг за дэндүү хэм ярих гэдэг шиг байна. Өөрийнхөө нэг түүхийг ярих гэснэ боллоо. Дараа чи маргааш лайв дээр яг одоо шууд хуураад атаа үүл мэн оройтох гэдэг шүү. Дэндүү их баясаж ярих гэдэг. За манайхан нүдэн анаа сайхан тайвшраад хуураас олцоорой.
манайхан гоё байцгаав уу? Сайн байна. Баярлалаа. Манайхан тэгээ гоё юмнуудаа мэдээлэл бичээрэй. Надад бас их сонин гоё байгаа шүү. Та нарын мэдрэмжийг сайхан гоё болсон юмыг уншаад би сонсоод заримдаа бүр догтлоод шүн унтч чадахгүй байгаа шүү. Тэгээ ноёнтон минь хэлж байгаа. Чи тэгээ наад комментээ битээ унш. Тэгээ зүгээр догтлоод хөөрөөд унтахгүй нэгэ загнаад байгаа шүү. Маргааш бас наадгаа хаар. Би болохоор бүгдийг харах гээд ингээд сандчаас байгаа даа байхгүй. Тэгээд өөрөөрийгөө жоохон зовоогоод байгаа. За тэгтээ гоё байгаа юм чинь тэгээ кайф аваад та нарыг гоё болгоцсондоо гоё мэдэрсэн юм чинь мэдрээд би маш их баясдаг шүү. За одоо хэдүүлээ нэг дууны засал хийчихье. Дууныхаа заслыг бас нүдэн анаад сонсноо, хараад сонсноо. За өөрсдөө л мэдэрээ. За өөрсдийнхоороо сонс. Өөрийнхөөрөө. За тэгээд би та нарт угаасаа хэлдэг штэ нүдэн аних гэдгийг яагаад хэлээд идэв гэхээр хүн нүдэн анжиж тайвширдаг. Тайвширж дотроогоо өнгөдөг. Тэгэхээр би засал хийж байхдаа одоо биеэрээ ирсэн ч бай, онлайнаар хийсэн ч бай би хүмүүсийг одоо нүдэн анаа тайвшир, өөрийгөө мэдэр гэж хэлдэг. За энэ заслын явцад 3 дахь мэлмийн нээгдэж байгаа учраас 1-р та нар орж ирж байгаа онгод тэнгэрүүдэд харах боломж нээгддэг. 2-дугаарт хүнд нөгөө аврааны өнгө гэж байдаг шүү дээ. Далд бие бидний цацраадаг өнгө гэж юм байдаг. Хүнд өөрийнх нь үндсэн өнгө гэж юм байдаг. Нөө ээж аавдаа авч чадсан өөрөө ч үндсэн өнгө гэж байдаг. За энэ замб тавьд ирэхдээ чи ямар ээж аав дээр ирсэн тэр ээж аавыг чинь хайрлж өсгсөн хайрын чинь өнгө гэж байдаг. Ерөнхийдөө энэ засал хийгээд нүдэн анаад ингээ байж хахад та нар өөрийнхөө тэр далд биеийн өнгийг хардсан шүү. Хамгийн их харагдаж байгаа өнгө нь бол яг чиний өөрийн үндсэн сүнсний өнгө. Тэгэхээр энэ үндсэн сүнсэн бие чинь өнгө гэдэг хизээч өөрчлөгддөггүй. Энэ ингээд яг тэр өнгөөрөө чи ингээд яваад сайжраад явж идэг юм. Тэр энэ замб твд ирсэн тухайн ээж аваас чинь хайрлж өсгөж өгсөн энэ өнгө бол төрөл болгонд өөрчлөгддөг. Яагадгүй та нар төрөл болгонд өөр ээж аав дээр очтгийн шүү. Та нар ээж аавгаа сонгохгүй үлийн үрээр таарсан тэр эцэг хийг сайнаар нь муугаар нь харуулах бүх юмыг харуулж тийм эцэг ихтер очтгий шүү. Тэгэхээр төрөл болгонд 15 төрөл авлаа гэхэд бидний эцэг ихийн одоо тэр хайрын өнгө нь төрөл болгонд өөрчлөгдөнө. Чиний өнгө чинь өөрөө л явж идэг. Тэгэхээр энэ заслын явцад нүдэн анаад ингээд мэдрээ сууж хахад солонгийн 7 онгийн нэг өнгөийг маш их тод томруу тэгээ маш их удаан ихээр харна. Энэ чиний үндсэн өнгө. Энэ үндсэн өнгөө мэдээд авал та нар тэгээд одоо тийм хувц сонор өмсөх, орчингоо тэгэд тогтчуулах, тийм хоол хүнслэгч гэдэг юм уу. Иймэрхүү байдлаар дэмжиж болдог. 2 дахь өнгө нь болохоор нөгөө эцэг хий чинь хайрлаж инэрлж өгсөн өнгө нь тэр байдаг. Тэгэхээр тэрийгэ ч гэсэн дэмнээд ингээд өгөө явцдаг. Тэгэхээр засал хийж байхад угаасаа энэ өнгийг харах боломжтой байдаг шүү. Тэгэхээр та нар минь энэ юу хийж байхдаа сайхан хараарай. За тэгээд дээрэс нь юу хэлэх гэж байгаа мартчихв та. Мартчихлаа. За яах вэ? Одоо тэгээд дууныхаа заслыг хий. Тэг. Нуурын уснаа өөрийн цолмон таллаа үүлэн өлмөстэй хөх тэнгэрэн үнэгчлэн сайрлаа өдрийн жаргалаа манаж зүлэрээ онжоо тоноглох гүнги өрцөндөө нэмэглэрээ гурван хөлтэй тулган голомтоо сахиад үлдлээ дөрвөн үлрэлийн салхаараа чимээ чагнараа ян
сардгийн цаснаас хүслээ гуйгаарэ наран өдөө амьдрал насадатгарэ сардагондор өвчэн олонда хүслээ дуудан шивнэнхээ сөгдөн мөргидөө хүслээ дуудан шивнэнхээ сөгдөн залбиридаа Бэрамансан зүрн шууд эрхийг хүлээлээ буудан амьдрал инжимээрээ нүүдлээсэлгэлээ агаар усан хансааж амьдрал өсөх жамтай амрах харин сэтгэлээ аргадаж таглаарэ тагын ондор хөвчэн олонда хүслээ дуудан шивнэнхээ сөгдөн залбиридаа хүслээ дуудан шивнэнхээ сөгдөн мөргинөө өндөр тэнгэрт заяасан болохоор чинь өглөө нарыг тосон хүлээх юм өглөө наран цацраган түгэж өн холыг чамайг илгээх юм намайг дурсаад дуулдаг болохоор чинь чамайг би хайрлан дуулмаар байна хөрөстө дэлхийд онсон болохоор чинь хөвөлгөөр усыг сарвчлан ширтэх юм хөвөлгөөр усыг нүмөрт хургасаа хөдөх салхаар чамайг илгээх юм намайг дурсаад дуулдаг болохоор чинь чамайг би хайрлан дуулмаар байна амраг сэтгэл урагсан болохоор чинь
амин холоос харлан хайлахё амин холыг амсгаладарч ансхан нарандо чамтай уулзрах юм намайг дурсаад дуулдаг болохоор чинь чамайг би хайрлан тулмаар За, заслынхаа 3 дахь хэсэг, 4 дахь хэсэг гэж хэлье. Миний яриа өөрөө засал. Үгэн засал. Дараа нь би хуур татаж өглөө. Дараа нь би дуудуулж өглөө. Одоо хэлнэ хэдүүлээ. За умаа хэлнэ. За умаа миний хүүхдүүд манайхан бүгдээрээ мэдж байгаа хэрхэн яаж хэлэх вэ? За яаж хэлэх вүлээ? Эхлээд хамраараа амьсгаа авна. За манайхан ингэж хэлнэ штэ тий мэдж байгаа. За тэгтээ хэдүүлээ 3 удаа л хэлэх гээд байгаа шүү. 3 удаа. За энийг одоо миний удирдлаганд одоо бүгдээрээ хийн. Нүдэ анаад нөгөө гараа энэ байрлалаараа бариад өвдгөн дээрээ тавиараа. Урд нь одоо энэ умыг сайн заацсан учраас одоо зүгээр нүдэ анаал миний удирдлаганд бүх юм хийн шүү. За тэгээд нөгөө энэ авиага минутын турш хийхийг бодно шүү. Минутын турш барьж чадаж байвал энэ сайн байна. Та нарын хүрдүүдээ нэлээд тэгшгэн дайдаа зөв байдал нь одоо орцсон байна гэж хэлээрээ. За зарим хүмүүст амьсгаа нь хүрэхгүй байх ийм асуудлууд үүсч магадгүй. Энэ бол нөгөө хүрдийн үйл ажиллагаа бас тэгшгэн биш байна гэдгийг илтгэн шүү. За юу. За одоо хамгийн эхлээд бид нэр сайхан одоо дэлхийн ээжээ харнаа. Зурагтаар бид нар хардаг ш. Айгүй гой цэнхэр ийм алаг гэрэлцэн ийм дэлхий хардаг. Бид нар эхлээд тэр дэлхийгээ харнаа. За дэлхийн бөмбөрцгөө сайхан харлаа хэдүүлээ. Дэлхийн бөмбөрцөг үнэхээр гоё байна. Сайхан байна. За тэгээ орчлон хорвоо дээр зурагтаар гардаг ингээд айгүй олон том од эрхсүүд ингээд гарч идэг штэ. За тийм том эрхсүүдийг хараарай. Орчлон хорвоод байна. Дэлхийн бөмбөрцөг тэн дунд байна. За яг дэлхийн бөмбөрцгийн хажууд дэлхийн бөмбөрцөгтэй адилхан яг тийм бөмбөрцөг дотор байгааг өөрөөгөө мэдрээрэй. Чи яг тийм том бөмбөрцөг дотор ороо суучихсан байна. Энэ бөмбөрцөг дотор маш дулаахан байна. Чи хайр мэдэрч байна. Маш аятай тухтай, маш тухтай тавтай байна. Чи ихий хөвлөд байгаа мэт. Тийм аятай тухтай амар амгалан байдлыг мэдэрч байна. Ээжигийн хөвлөд мэдэржсэн тэр хайрыг мэдэрч байна. Үнэхээр дулаахан, аятай, тухтай байна. Чи дэлхийн ээжийнхэн хажууд яг адилхан бөмбөрцөг дотор байгаа шүү. Орчлон хорвоогийн од эрхс болгон өөрийнхөө хүр дээр холбогдож хайр юуг бид нар бие биендээ түгээх ёстой. Аятай тухтай байдлыг мэдэрлээ. Дулаахан байна. Чамд маш амар амгалан байна. За бүгдээрээ зүрхэн дээр анхаарлаа хандуулаарай. Зүрхэн дээрээ ногоон бөмбөлгөө төсөөлөөрэй. За орчлон хорвоогийн бүх од эрхсэд хэдүүлээ. Хайрын эрчмийг түгэх гэж умаар дамжуулж. За зүрхэн дээрээ төвлөрлөө. Ногоон бөмбөгөө харлаа. Одоо гүн амьсгаа аавна. Аль болохоор гүнзгий амьсгаа аавна шүү.
Маш сайн байна. Дахиад зүрхэн дээр анхаарлаа төвлөрүүллээ. Ногоон бөмбөлгөө байгаа эсгээс шалгаарай. Маш сайхан аятаа тухтай байна. Чи энэ умын чичиргээг бүх биеэрээ мэдэрж байна. Энэ хэмжээгээр орчлон хорвоогийн бүх од эрхстэй холбогдсон байна. Дахиад гүн амьсгаа авлаа. Маш сайн байна манайхан. За зарим хүмүүсийн толгой нь өвдөх, чинэрэх, эргэх юм байж магадгүй шүү. Тэгвэл заавал хүчилж битгий хийгээрэй. Маш сайхан тайвширлаа. Ээжигийн хэвлээд байгаа дулаан мэдрэмж чамд байна. Чи бүх дэлхийн хайрыг мэдэрч байна. Чи энэ хайрыг дэлхийн нийтэд орчлон хорвоодоо түгээж байна. Дахиад сайхан тайвширлыг мэдэрлээ. Маш их аз жаргалтай байна. Маш их аятаа тухтай байна. За гүн амьсгаа авлаа. Зүрхэн дээр анхаарал хандуулсан ногоон бөмбөлгөө тавьдсан байгаа. Гүн амьсгаа аваарай. За баярлалаа. Манайхан хамтын үйлд байлцсан та нартай бүгдээрэнд нь баярлалаа. Сайхан гүн амьсгаа аваад гаргаарай. Тайвшраарай. Бүх бие мэдрээрэй. Маш сайхан амар амгалан болцгоосон байгаа. Орчлон хорвоотойгоо дэлхийн ээжтэйгээ бид нэг хэсэгтээ цуг хамтдаа сайхан байцгаалаа. Баярлалаа. За одоо ингээд өвлийн өндөрлөе. Яг бүтэн цаг та нартайгаа хамт лайв хийлээ. Аз жаргалтай байна. Би биендээ гоё дэм өгж орчлон хорвоотойгоо хэдэн жоохон хугацаанд ч гэсэн хамтдаа байсандаа баярлалаа. За хоорондоо сайхан тэрвэрлдэцгаагаарай. Би биендээ урам зориг өгөөрэй. Өглөө гараа хэн нэгнийгээ ажилдаа явахад нь үнсээд гаргаарай. За ингээд та нартай баярлалаа. Сайхан амарцгаагаарай. Ая тухайг мэдрээрэй. Бид нь ямар өөрчлөлт гарч ийн надтай бичээрэй. Би та нараа дагаж баясмаар байгаа. Баярлалаа. Бүгдээрэнд нь баяр хүргэе. Баярлалаа. За баяртай.